Заахан зүгээр боддог нэг асуудал байна л да. Ер нь нийгмиг хууль удирдах уу эсвэл хэн нэгэн хүний одоо ёс суртахуун удирдах юм уу гэсэн тал дээр бас бодол хийж лээд. Их тийм философик асуудал асууж байгаа юм шүү дээ. Тэр уг нь бол одоо хуулийн засаглал хууль удирдах хэвээр. А гэхдээ хуулиар зохицуулагддаг их олон одоо харилцаанууд нийгэмд байдаг учраас ер нь бол тэр бол ёс суртахуунаараа л зохицуулагддаг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр нийгмийн хүмүүс бол нийгмийн гишүүн байх гэдэг бол ёс суртахуунтай байх хэрэгтэй юм байна л гэж би их ойлгот. Ер нь ёс суртахуунтай хүнээс чинь нэг тийм муу юм гардаг шүү дээ. Тийм ээ. Ёс суртахуунтай хүн худлаа ярьдаг уу? Ёс суртахуунтай хүн өөний хуурам эхэлдэг үү? Тийм ээ. Ёс суртахуунтай хүн өөнийг гүтгэдэг үү? Ёс суртахуунтай хүн бусдынхаа боломжийг болгоо яадаг үү? Тийм ээ шүү дээ. Ер нь наазахын чинь та одоо Монгол улсын гавьяат багш. Ер нь ингээд хүүхдүүд нэг ёс суртахуунтай нэг гэрийн хүмүүжил сайтай, аав ээжийн хүмүүжил сайтай. Энэ хүүхдүүд чинь бол нэг бас хүүхдүүдээс нэг арай өөр байдаг шүү дээ. Гэр бүлийн төлөвшил, гэр бүлийн хүмүүжил. Ёс суртахуун төлөвшил нь байж ээж, дараа нь хууль нь байх юм байна. Ер нь бол ёс суртахуунтай төлөвшөлтэй нийгэмд хууль үйлчлэл юм байна гэж. Одоо 8 жил хууль тогтоогчор суулаа. Та бүгдийнхээ төлөөлөлд улсыг хуралцуулаа, тийм ээ. Тэгэхээр энэ бол ийм зарчим байх хэрэгтэй юм байна. Тэгэхгүй бол ёс суртахуунгүй нийгэмд ямар ч хууль үйлчлэхгүй. Нийгэм өөрөө ёс суртахуунтай байж ээж, хүн өөрөө ёс суртахуунтай байж ээж тийм хуулийг дэдэлдэг, хуулийг хөндлөлдөг юм л байх хэрэгтэй юм байна гэж ойлгодог шүү дээ. Тэгээд наад асуулт ч юм бол ер нь мөнхийн асуулт шүү.